Төвөгдийн ариун үлс дорнын тэнгэрт цуурайтаж, өн эртний түүхэн нь өнөөгийн хоочсдоо дуурсагдан, цаг цагийн урсгалд балраангүй Монголын соёл, цадиг түүхийн урсгалд шарлаангүй Монголын баяр. Анхны төлийн дуу малчны хотонд цангиналдаж, амар мэндээ ирж сэтгэлийн элчээр дулаацна. Алтан дэлхийн хүрд нэгэнтээ эргэж өрн хавартай золгож байна. Эрхэм хүндэт уншигч үзэгч та бүхэндээ 17 дугаар жарны цөөвөр хэмээх төмөр үхэр жилийн сар шинийн мэнд дэвшүүлье.